Ази Европыг дамнан сүлжсэн үйл ажиллагаатай аялал жуулчлалын Дадар Tours компанийг танилцуулж байна. Азийн Хонконг, Сингапур, Малайз, Камбож, Вьетнам, Тайланд, Хятад болон Европын холбооны улсууд, Америкийн Нэгдсэн Улс, Итгэлт хамбын зэрэг олон улс орнууд руу сэтгэл сэргэм гайхамшигтай аялалдаа таныг урьж байна. Азийн аяллын хөтөлбөрийг аялагчдынхаа хүсэлтээр явуулж болно. Түүнчлэн гадаад жуулчидтай хамтран аялах ч боломж бий гэдгийг таньдуулъя. Хамгийн гол нь чөлөөтэй аялагчдынхаа хүсэлт тав тухтай байдлыг хангаж, зардлыг өөрөө аяснаас хол зуруугүй бодит үнээр тооцсон. Татуу чанга дүрэм журам баримтлахгүй байдаг гэдгээрээ Дадар Tours компани аялал онцлогтой. Усан онгоцоор аялж, урагшаа хойшоо зорчиж, уудам ертөнцийн мэлмий баясгах гайхамшигыг та мэдрээрэй. Дадар Tours аяллын компани нь аяллаас олсон орлогынхоо 10%-ийг харж хандах хүнгүй өндөр настнуудад хандивлаж байгаа юм. Дадар Tours дахин давтагдашгүй сэтгэл баясгах дурсамжийг танд үлдээнэ. Хаяг: Улаанбаатар хот, Сүхбаатар дүүрэг, 6 дугаар хороо, их сургуулийн гудамж, AB центр, 501 тоот, харилцах утас 88 тэг 13 23.